Ухаан спортын сайд тэл хичээл бичиж байгаа хэвлэл мэдээллийн байгууллагууд багш нарын ажилтай танилцлаа. Багш нараас ихээхэн ур чадвар шаардж байгаа тэл хичээл эхнээсээ үр дүнгээ өгч хэлсэн байна. Энэ жил ерөнхий боловсролын сургуулийн сурагчид улсын шалгалт өгөхгүй гэж салбарын сайд мэдээллээ. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын бүх хичээлийг жигд сурах боломжтой гэдгийг багш нар хэлж байна. Ингээдтэй хичээлийн хоцрогдлыг бүрэн арилгаж сурагчдыг зөвхөн явцын дүнгээр нь дүгнэх юм байна. Сурагчид математик, монгол хэл гэх мэт улсын шалгалт авдаг хичээлүүдтэй анхаарч, бусдыг нь анхаарахгүй орхидуулах суудалд байгааг багш нар энэвэр хэлж байна. Зарим багш ангийн хүүхдүүдэд баг болгон хичээлийн давхар онлайнаар зааж эхэлсэн байна. А багш нарын хувьд бол шинэ арга зүй олж авах ихтэй хүмүүстэй. Зөвхөн тэр үзэж байгаа багш нарт төдийгүй аа ээжүүч гэсэн хүүхдтэйг зэрэгцээд хичээлээ хийж авах боломжтой. А зааж байгаа миний хувьд ч гэсэн энийг л арай гуйхын явж ээж үдээ гэсэн алдаагаа бол олж аваад нилээ их судал шинжилж хичээлийн зааж байна. Залуучд нар үед алдаж байгаа эндж байгаа бас болохгүй байгаа юм их байна л да. Түүнийг маа одоо мэрэгжлийн багш нар бол үнэхээр сайн зөвлөж байгаа бүр хэд хэдэн удаагийн юм татамжтайгаар өнөөдөр цассан зүйлийг маргааш харахтай ахаад цас залруулж хэлж байгаа шиг байна. Тэгэхээр ер нь бол нөгөө дим димэндээ дээсэрчэн дэвэгдэх шиг бид нар ер нь багийн хүчээр л алдна гарч байна да. Хичээлийнхээ заах чадвар, ур чадвар нь ийм байдгийн байна. Хүүхдүүдтэй иймэрхүү арга техникээр хичээлээ заадаг юм байна гэдгийг бас та бүхнээр төлөөлж энэ Монголын энэ олон мянган багш нарыг одоо багш нарын хөдөлмөрийг үнэлэх учраас та бүхэн маань бас нэлээд сайн хичээж өөрснийгөө хөгжүүлж тийм ээ. Заах аргаараа суралцж маш сайн хичээж ажиллаарай гэдгийг бас дүүд хэлье. Би бол ангийнхаа хүүхдүүдтэй энэ нөхцөл байдал ихэссэн үеэс эхлээл хамгийн түрүүнд бүгднтэй нь уцаар ярьсан, мөнхийн ээж аавтай нь уцаар яриа. За тэгээд ээж аавд нь зөвлөгөөсний дараа ангийнхаа групп чат гээсэн хичээлд зориулж, аа тэгээд тэр групп чат дээр ойлгоггүй хүмүүстээ туслах. За дээрэс нь нөгөө салаан зохион байгуулалтыг би одоо яг энэ үед бол салаан зохион байгуулалтыг ашиглаж байна. Эсэлтийн ерхий шалгалт 6-р сарын 8-аас 11-ний хооронд явагдана. Нан нь Монгол хэлний шалгалтыг 4-р сарын 25-нд заавал өгөх юм аа. Монгол хэлний шалгалтын босгоноо 400 байх юм. Оюутнуудын тухайд сургуулиасаа хамаарат өөр өөр системээр хичээлүүдэд орж байна. Хэрвээ оюутан сурагчид хичээлийг үзэж чадаагүй бол нөхөж үзэх хэрэгтэй. Энэ боломжийг бүрдүүлж ажиллаж байгаа гэдгийг ч хэлж байна. За энэ нийслэлтийн ерөнхий шалгалтанд бэлтгэхэд анхаарах бүх зүйлүүдийн сургуулиудад нь манай яамнаас одоо ингээд хүргэж байна. Заавал үзэх хичээлийн агуулгаар л шалгалт авна. А тэрнээс нөгөө өмнөх жилүүдийн шиг хүндрүүлж заавал үзэх сонгож үзэх хичээлүүдээр нь ингээд давхцуулж аль алинаар нь ингээд авдаг нэлээ хүндрүүлж авдаг байсан. Одоо энэ жил бол заавал үзэх хичээлийн төвчнөр нь шалгалт аваад явчихаар бол хүндрэл бол гарах нь гайгүй байх гэж бодож байна. Сургуулиудын үйл ажиллагааг төр зөвсөснөөр 5-7 өдрийн хоцрогдол үүсэж байгаа юм аа. Энэ хугацаанд үзэх ёстой байсан хичээлийн тал хувийг тэл хичээлэр зааж үлдсэн хичээлийг тахимаар хөгж орох юм аа.